Машины аппарат. Адилхан шүлжээгүү, ачаахан шүлжээгүү газар очиж чи юу гэцээ. Ингэж амьдэрдэг. Тэгээд энэ Наад хүнээс ч наад чирүү. Би мэддэг юмаа л хэлж өгсөн. Чам шиг мэддэг юмаа би хүнээс нуудгүй. Мэддэг юмаа хүнд хэлж өгдөг би. Чи ч юм байнга л намайг тэгдэг гэжтэй. Мангар гэж хөөе тэнийгээ гэж дууддаг байсан мэт бүр. Өөрөө хүнээс сонс сураагүй гэж хүнээс цаас сураагүй гэж хүнийг тэгж амжилж явах ямар шаардлагатай юм бэ? Хизээч өөдлөхгүй намайг. Чи ч өөдлөхгүй. Би өөдлөн аа. Өөдөлж байгаа болохоор би мөнгөтэй явж байгаа заяа. Хөлгөө. За чи мөнгөтэй хийж болно заяа. Энэ машины чинь мөнгө төлөөд та нарын чиний сургуулийн чинь төлбөрийн төлөөд байрны чинь мөнгө төлөө би явж байгаа заяа. Хөлгөө. Чи ингээ Толгой сайтай мангар биш болохоор заяа гач мэн. Чи хуц хуц дам заяа. Заяа. Тэгээ чи өрөө хөхтэй байр гэр ороо хатсан чи хаана байгаа юм? Тийм их мөнгөтэй мод. Жилээгүй заяа. Чи сая мөнгөтэй. Би мангар биш болохоор заяа эргүү минь сонсчээ. Чи өөрөө эргүүгээ Мангар- хэлээ. Чи өөрөө Ингээд мөнгө- ч гэсэн эргүүл авсан. Чи сая намайг эргүү гэж хэлж л байгаа юм. Хөнөөд бодож Ялгаагүй ялгаагүй. явж байгаа болохоос биш. Тэгээ би ч гэсэн бодоогүй. Хаюул би хасан чиг хайж Бодож чи заяа. Хайчаа. Чиний чиний тэнэгүү мангар очоо харин тэндээс л харагддаг шүү дээ чи. Чиний ямиг хулгаасан хүн алах заяа. Чи л харин хулгаач гэсэн. Өөрөө сая эргүү гэж хэллээ шүү дээ намайг. Йоо ёо. На хаалга татрахын өмнө эргүү гэж хэллээ шүү дээ. Йоо чи хонгороо хэлдэ. Би одоо ингэ дээсэнгээ их чанаа би чамтай яриа хөөрөөг байсан биз дээ. Шууд уцаар залгасан өөдөөс тэр Тэр уураа чи тийм надад байхгүй гаргасан гэж. шүү дээ. Тэр уураа Чи өөрөө хэрэгүүд ор. Дундаа шууд ороо биз дээ. Дуугаа намсгаад яар явах гэж байгаа. Чи балаа минь гээд сая өөрөө хэлж л байгаа зү тэгвэл. Өрөөлөл босоо сонсох чадваргүй.